Хүшээдхан аймгийн Дархан Чинван Бунцэг цэрэнгийн хошуунд уул ус, ургамал модон тэгшэрсэн хөл налайх хэмээх нутаг нь 20 дугаар зууны эхэнд айл, мал, ангөрөөсийн бэлчээр нутаг байжээ. Нэгэн өдөр налайх хавар нутгалж байсан бэлдэн хавангийн хончинхүү шатчихдаг харчлуу олсныг нанхиад наймаачин самбуу хувааз авч харьяа пүүсийн данжаад нарт аваачиж өгснөр налайхын хотгорт нүүрсний илэрч цугааг мэдсэн гэдэг гэсэн домог яриа Ахмад уурхайчдын дунд яригдсаар байдаг юм. Ямар ч атгүй 1912 оны хулган жил хүрээнээс хятадууд ирж гарааргаар уурхайн ходог гарган нүүрс олборлож поло хэмээх сүлжмэл саваар нүүрс гаргаж морь үхэр тэргээр нийслэл хүрээ тийш зөөж эхэлсэн байдаг. Энэ цагаас 10 жилийн дараа буюу 1922 онд ардын засгийн газраас налайхын чулуун нүүрсний уурхайг улсыг болгох шийдвэр гарч Монгол улсын уул уурхайн аж үйлдвэрийн тулгын чулуу тавигдсан түүхтэй. (1952 он гэхэд налайхын уурхай аль хэдийн 30 жилийг үдэж, нийслэл Улаанбаатар хот болон төвийн зарим нутгийг түлшээр хангадаг томоохон уурхай болсон тул уурхайн гүнд ажиллах мэрэгжлийн дадлага ур чадвартай боловсон хүчний хэрэгцээ үүсжээ. Мэрэгжлийн их уурхай, миний сургууль. 2024 онд Налайх Политехник коллежийн түүхт 70 жилийн ой тохиож байна. За энэ сургуульд ажиллаж амьдарч байсан үеийн удирдлагууд, багш ажилтнууд та бүхэн үеийн төгсөгчд, түншлэгч байгууллагууд энэ салбарт ажиллаж байгаа нийт ажилтан алмаа агчид багш нартаа сургуулийн түүхт 70 жилийн ой мэндийг өргөн дэвшүүлье. За манай сургууль түүхт 70 жилийн хугацаанд 21 мянга гаруй мэрэгчтэй ажилчдыг төвч эрчимч, геолог, уул уурхайн салбарт бэлтгэн гаргасан юм түүхэн гавьяатай сургууль. Төгсөгчдөөс маань 11 хөдөлмөрийн баатар аж үйлдвэрийн олон гавьяатай төрөн гарсан юм сургууль. За сургууль маань өнөөдрийн байдлаар 6 корпустайгаар үйл ажиллагаа явуулж байна. Нийт 900 гаруй оюутантай 91 багш ажиллах хэвээр 18 мэрэгчлэр сургууль хүмүүжлийн үйл ажиллагаа явуулж байна. За техникийн боловсрол, мэрэгжлийн боловсрол, насан туршидын сургалт, богино хугацааны сургалтууд, за жолооны курс гэдэг олон сургалтын хэлбэрүүдийг бид нэр явуулж байна. 1953 оныг бүгд найрамдах Монгол ард улсын улс ардын аж ахуй, соёлыг хөгжүүлэх төлөвлөгөөнд жилд 600 мянган тонн нүүрс гаргах чадaltaй орчин үеийн техникээр тоноглогдсон налайхын их уурхайг барих ажлыг төлөвлөж, тус уурхайд мэрэгжилтэй ажилчид бэлтгэх байнгын ажиллагаатай сургууль курсыг ажилуулж, өрөмдөгч, тэсэлгээчин, бэхэлгээчин, засварчин зэрэг 10 гаруй мэрэгжилээр 160 суралцагчийг бэлтгэж эхэлсэн юм. Сургууль курс нь 1954-өөс 1960 онуудад налайхын уурхайчдад уурхайн төрөл бүрийн мэрэгжил олгох, мэрэгжил мэдлэгийг дээшлүүлэх, шинээр ирсэн ажилчдад аюулгүй ажиллагааны зааварчилгаа, уурхайд ажиллах анхны мэдэгдэхүүн зэргийг 2000 шахам хүнд олгож 1960-аас 1961 оны хичээлийн жилд багшлах бүрэлдэхүүнээ нэмэгдүүлж, сургууль курсын дэргэд цөм мэрэгжлийн ангитай орон техникумыг хичээллүүлээ. 1954 онд Монгол оронд их бүтээн байгуулалт эхэлсэн. Атар газраа эзэмшихийн тулд тракторчин хэрэгтэй болсон. Маш олон зуун тракторчин бэлтгэхийн тулд ар хостод сургууль комбинат, сэлэнгийн сургууль комбинат гэж байгуулад аж үйлдвэр уул уурхай салбарын ажилчдыг бэлтгэхийн тулд налайхын уурхайн боловсон хүчний дэргэд сургууль комбинат гэдэг зүйл байгуулсан. 65 онд тухайн үеийн засгийн газрын шийдвэр гарч Монгол улсад
техник мэргэжлийн сургууль гэдэг байгууллагуудыг олноор бий болох тогтоол гарсны дагуу сургууль комбинат, сургууль курс болж одоо бие даасан нэг субъект болж гарч ирсэн. Улуурхан үйлдвэр хөгжиж улс орны аж үйлдвэрийн салбар өргөжсөнөөр 1961 онд бүгд найрамдах Монгол Ард улсын үйлдвэрийн яамны сайдын тушаалаар Налахын урхан дэргэдэх сургууль курсыг сургууль комбинат болгон өргөтгөжээ. Ингэснээр тус сургууль Монгол улс дахь бүх уурхайг мэрэгжилтэй ажилтнаар хангах анхны төвлөрсөн сургууль болж уулын комбайны машинч, цахилгаан тэрэгний машинч, токерчин, гагнуурчин, уулын цахилгаан тоноглолын засварчин, бэхэлгээчин, тэсэлгээчин, агаар хэмжигч зэрэг 10 гаруй мэрэгчлэр жил бүр 400 шахам суралцагч хэлсүүлэн 1-6 сарын хугацаатай суралцуулж эхэлсэн. Энэ үед сургууль комбинатын захирлаараа Дэнсмаа, Балдан, хичээлийн эрхлэгчээр Чунт, Бор, Пүрвсүрэн, Сандуйжав, Сумья, Нацагдорж, Зундуй, Норов, Бямбжав, Готов, Нябогор, Самбилжав нар ажиллаж байлаа. Тэр одоо эзэнгүү шахуу тал дээр энэ сургуулийн босох үүрэг, түүхэн үүрэг Завхан аймгийн Нөмрөх сумын харьяат Даржаагийн Балдан гэдэг хүн доногдсон байгаа. За энэ хүн бол одоо энэ сургуулийн захирлын ажлыг 22 жилээс өмнө байдаг. Тэгэхээр энэ хугацаанд энэ тал дээр энэ одоо байгаа энэ 6 том объектыг бариулж олон улсын хөдөлмөрийн байгууллагын асар том төслийг хэрэгжүүлж багш нараа одоо тухайн үеийн севийн орнуудад явуулж мэрэгжил дэвшлүүлж энэ сургуулийг одоо хөл дээр нь босгосон аяатай ирхэм гэж үздэг. 1965 оны 7 дугаар сард бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн тогтоолын дагуу Налайх дахь сургууль комбинатыг аж үйлдвэрийн яамны харьяа уулын үйлдвэрийн техник мэрэгжлийн сургууль болголоо. Эхэн үедээ материалыг баазын хувьд амаргүй байсан ч тухайн үеийн нам засгийн шийдвэр сургуулийн бүтээлч хамт олон ялангуяа сургуулийг удирдах байсан захирал Балдангийн уйггүй хөдөлмөр чармайлтаар 500-аад хүүхэд суралцах хичээлийн байр, 400-аар хүүхэд суухад туур байр, биеийн тамирын заалыг богинохон хугацаанд барьж байлаа. Анх 68 онд энэ сургуулийн галзуух ашиглалтанд орж исэн 4 давхрын доод давхартаа дараа нь 74 онд энэ байр ашиглалтанд ороод 3 давхар 74 оны намар энэ галзуух энд нүүд шилж ирж ажилласан юм аа. Тэгээд 400 хүүхдээс дотор байранд 380-аас 360 хүүхэд хоолдог. 2 ээлжээр, нэг ээлжиндээ 2 тогооч, нэг бэлтгэгч, нэг савгаагч, 2 үйлчлэгт, нэг няравтай тийм бүрэлдэхүүнтэй ажиллаж ирсэн. Хоол хүнс тэр үед ч бас хангамж сайн байдаг байсан. Ягаад гэвэл нөгөө уурхайн хавтхан гэдгээрээ уурхайн нөлөөгөөр чинь хоол хүнс маш сайн ирдэг манай надад. Тийм учраас тусгай хүнс хангамж байдаг байсан. 80 хэдэн оноос намрын ажилд явдаг гэсэн хүүхдүүдээ аваад намрын ажилд ногоон зойронд татвар гадуур байр нийлсэн 1000 гаруй хүүхэд багш ажилчид явж ногоон зойронд ногоо хороолтын ажилд оролцдог байсан галзуу хороо явж 1963-аас 1973 онд Унгар, Орос, Герман мэрэгжилтнүүдийг өрн ажиллуулж лабораторийн барилга, клуб, номын сан, гуанцны төглөг барилгуудаас гадна токер фрезер, цахилгаан хийн гагнуур, слесэр, мужаан, цахилгаан, үнэт чулуу зэрэг 10-аад мастерын газар, шугам зураг, уулын ажил, цахилгаан, мужаан, техник механик, гоо зүй зэрэг 10-аад анги кабинетийг барьж байгуулснаар сургуулийн материалыг баазанд бэхжиж үлгэр жишээ техник мэрэгжлийн сургууль болсон юм. 1981 онд Монгол Улсын их сургуулийн химийн багш мэргэжлэр төгсөөд тус сургуульд тасралтгүй 34 жил ажиллаад тэтгэвртэй гарсан. Тэгээд энэ ажил хугацаанд би 13-4 жил хичээлийн эрхлэгч байдаг албан тушаалыг хассан. За энэ үед бол намайг ирэхэд техник мэргэжлийн дунд сургууль байх үед бол манай сургуульд 1000 гаруй суралцагч нар мастер онлын багш нийлээ 100 гаруй багш ажилчид байсан. Би 1981 онд Улсын багшийн дээд сургуулийн Монгол хэл уран зохиолын ангийг төгсөөд нийслэлийн боловсролын газрын хамтаар энэ сургуультай ирж байлаа. Манай сургууль бол улс орнынхоо анхны уул уурхаан ууган сургууль гэдгээр их онцлогтой. Намайг ирдэг жил бол 3 жилийн сургуультай болоод техник мэргэжлийн дунд сургууль гэж өргөжин хөгжиж байсан үе байгаа. Тэр үед маш олон залуу багш нар, 20 залуу багш нар ирж шижгэнсэн одоо мөр зэрэгсэн ажиллаж байлаа.
дадлага хийж хүүхдүүд их явдаг. Дадлагаас ирсэн үед бол маш их өндөр ачаалтай коридор дураг зүрх зайгүй юм өндөр тийм ачаалтай сурсдаг байсан. За тэгээд дараа нь манай сургууль маань бол зах зээлийн ороо босгоо үед техник мэргэжлийн дунд сургууль байхаа болоод техникийн лицей гэж өөрчлөгдсөн. Техникийн лицей байх үед маань бол суралцагч нарын тоо эрс цөөрсөн, багш нарын тоо бол эрс цөөрсөн. 1977 оноос улсын дээд тусгай дунд техник мэргэжлийн боловсролын улсын хороонд харьяалагдж 1979 оноос 3 жилийн сургалтын системээр анх хэлцэлт авч тус сургууль геолог уул уурхайн техник мэргэжлийн дунд сургууль боллоо. Сургуулийг 3 жилийн сургалтанд бүрэн шилжүүлэх, багшлах боловсон хүчнэр хангах, ерөнхий эрдмийн кабинетуудыг байгуулах, сургалтын төлөвлөгөө хөтөлбөрийг шинээр хийж мөрдөх зэрэг олон ажлууд эхэлсэн юм. Тэгээд 84 оны 10 сард энэ сургуулийн 30 жилийн хойш. Тэгээд тэрнээс хойш одоо 40 жил болсон байна. Энэ 40 жилийн 7 жил нь бол надтай холбоотой юм аа. Тэгээд миний хийсэн одоо гол ажил юу вэ гэвэл бааз үйлдвэрийн газруудаараа маш их тохиолдолтой хийгдсэн. За би геолог уул уурхай үйлдвэрийн яамтай ярьж байж Зип 1200 гэдэг тийм 1200 м өрөмддөг цагаан суврагын ордыг өрөмдөж байсан тийм өрмийг авчирч одоо энэ хашаанд суурлуулсан. Тэгээ энэ хашаанд одоо тэр суурлагдсан өрөм одоо ажиллаж байгаа. За эрчим хүчний яамтай ярьж байж өндөр хүчтэйн полигон байх болсон. Өндөр хүчтэйн полигон гэж энэ олон мод босгоод кабель босгоо хийгээд тэгээ яг одоо модонд яаж гардгийг хүүхдүүд одоо мончороор сурч байгаа хүүхдүүд модонд яаж гардгийг кабель яаж үзүүлдгийг трансформаторыг яаж засдгийг яаж задлдгийг гэдгийг газар дээр нь үзэж болох тийм полигон байгуулсан. За түүнээс гадна 10 цоо шинэ гагнуурын аппараттай эрчим хүчний яамтай ярьж шинэ гагнуурын аппараттай тэр очир сөх гэж одоо тэр хүний мастерын газрын 10 аппаратыг би цоо шинэ аппарат авчирч энд суйрлуулсан. Би 62 онд Зөвлөлтууд улс гэж яхад Зөвлөлтууд улсын пүрээн зогтод гагнуурын мэргэжил эзэмшээд энэ сургуульд би 30 жил ажилласан. 30 жил ажиллах хугацаанд 200-аад гагнуурчин бэлдэж улс ордын аж ахуйд өгсөн. За тухайн үед бол энэ хагас автомат гагнуур энэ төр гэж байгаагүй. Зүгээр электродон гагнуур гэж байсан. Электродон гагнуур, хийн гагнуур хоёр заадаг байсан. Би энэ хамт олонны дунд одоо 30 жил ажиллахдаа яг энэ хамт олонтойгоо одоо сайхан л байж тээ тэр үед. Энэ сургууль бол одоо жинхэнэ буйны сургууль байсан. За энэ ажил хугацаанд би шинээр нэг бүхэл бүтэн мастерын газар байгуул ажилласан. Энэ хугацаанд бол олон улсын байгууллагаас одоо шинэ гагнуурын аппаратууд ирж 10-аад гагнуурын аппарат өгсөн байсан. Тэгээд би шинэ гагнуурын мастерыг байгуулж ажилласан. Энэ хугацаанд хүүхдүүд бол одоо цахилгааны гагнуурын мэргэжил олгосоо. За цааш л бол дизелийн ангитай бүр энд суурь дизель суурлуулсан. Гараж дотор сосор гэж багш байсан. Тэр нь тэлж гагаад тэгээд яамны мэргэжилтнүүд өөрсдийнхөө сургуулийн мастер багш нарыг оруулж гагаад тэр дизелийг ухсаад JS60 гэдэг дизель ухсаад DSM 30 100 гэдэг дизель ухсаад тэр дизелийг ингээд асаагаад үздэг. Тэгээд шууд ингээд гэрэл гаргадаг. Тэгээд одоо налахын гэрэл унтрахад сургуулийн гал зоохыг дизелийн цахилгаанаар хангадаг ийм схемтэй болгоод тэгээ одоо бид нар энэ дизель станцыг ажиллуулж байна. Гэх мэтчлэн олон мастерын газар, өрмийн мастерын газар, өрмийн полигон, өрмийн кабинет маш сайн багш нар байсан. Өрмийн багш өвөө, самбэ өвөө гэж. Цахилгааны багш самдан цоодл, дулааны багш содон даржаа. Хүнд механизмын багш явартай, нямсран энэ олон онлын багш нар яг багш нараар онлын заалгаж мастер багш нараар үзүүлэх сургуулийн полигон дээр хийдэг, үзүүлэх мастерын газарт үзүүлэх сургуулийн хийдэг ийм болгосон. Налахын мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд 1986 онд одоо анх ирж байлаа. Миний мэргэжил болохоор уул уурхай машин механизмын механик инженер.
1986 онд Политехникийн дээд сургуульд бол 5 жил суралцаад энэ одоо байгууллагад орж ирж байсан. За манай сургуульд бол уул уурхай нэрмжит сургууль гэдгээрээ бол маш одоо агуу гоё нэрийн хуудас болсон сургууль. Үе үеийн одоо маш олон эрдэмтэн багш нар 2000 гаруй одоо ам бүлтэй ийм өнөр өтгөн айлдууд анх орж ирж байсан. За манай сургуульд бол яг үхээр уул уурхай хүнд машин механизмын одоо мэрэгчлэр экскаваторын машинч, бульдозерийн машинч гэдэг хоёр мэрэгчлэр бол сургадаг байсан. За энд бол мастерын газар байна, онлын одоо кабинет байна. Би болохоор зэрэг ерөөсөө мастер багшаар бол ажлын гараа эхэлсэн байдаг. За ингээд энд бол мастерын багшаар ажлын гарааг эхлэхдээ бол манай сургуульд бол одоо сургалтын орчин бол маш сайн бүрдсэн. Оросын одоо экскаваторууд, бульдозерууд, одоо тракторууд бол бас нэлээд сайн ийм одоо сургалтын ариун ийм одоо сан хүмрэгтэй ийм сайхан сургууль. Ийм сайхан сургууль дотор орж ирснээрээ бол бахархаж явдаг юм аа. 1983 онд Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны 22 дугаар тогтоолоор түлш эрчим хүч геологийн техник мэргэжлийн дунд сургууль болгож дасгал дадлагын кабинетуудыг нэмж 10 гаруй багш мастерын мэргэжлийг дээшлүүлэхээр дотоодын ихтэй сургуульд ичнээгээр суралцуулж сургуулийн захирал, орлогч захирал, ахлах мастер зэрэг 10-аад хүн Ленинград хотод удирдах ажилтнуудын мэргэжил дээшлүүлэх институтэд 1-3 сарын хугацаагаар тус суралцж байлаа. 1974 онд Ленинград хотын үүд сургуулийн техникумын металл усралт техник технологи үүд сургуулийн мастер мэргэжлээс сурч төгсөөд надад геологийн техник сургуульд мастер багшаар ажиллаж ирж ажиллаа. Энээс хойш зандаа одоо мэргэжлийн үүд сургуулийн мастер багшаар мөн техникийн шугам зураг металл технологийн багш зэрэг ондын хичээлүүдийг зааж сургаж 12 ангийг одоо мэргэжлийн дагуу даатаг сургалаа. За энэ сурах хугацаанд миний одон шавнараас одоо одон сайхан шавнар төрж бүгдээрээ улс одоо зөвхөн эрчим хүч геолог уурхай салбарт ямар салбарын харьяа газруудад одоо ур чадвар харуулсан үр дүнтэй мэргэжлийн дагуу сайн ажиллаж аваар ослоггүй улс орондоо ихийг бүтээж ирсэнд багшийн хувьд баяртай байдаг. Би Зөвлөлт толгойд улсад цахилгааны мэргэжлэр сургууль төгсөж ирсэн. Тэгээд энэ сургууль 1981 оноос 2011 хүртэл ажиллаж байна. За энэ ажиллаж явах хугацаанд бол анх одоо хүлээж авсан мэргэжлийн багш, технологийн мэргэжлийн багш Юра, Самдан Цаатал, үйлдвэр сургалтын багш Сасар Барам гэсэн багш нар байлаа. Ингээд бид нар энэ кабинеттэй өндөр хүчтэй монтёрын сургалтыг энд явуулдаг байлаа. Бид нарыг эхэлж ажиллаж байхад бол нэг 4 кабинеттэй нэг 4 одоо цахилгаан хөдөлгүүрийн холбоотой самбартай иймэрхүү байлаа. Тэгээд бид хоёр энд ирж гадаадын мэргэжилтийн коллежтэй хамтарсан төлөвлөгөө гаргаж энд 12 хүүхэд нэг ээлжиндээ ажиллах тийм холболтын цахилгаан холболтын угсралтын самбар холболтын бүх тоног төхөөрөмжийг гүйцэтгүүрээр нь бүрдүүлж угсрахын зэрэгцээ ажилуулгатай хэрэглэгдэх тоног төхөөрөмж, гарын авлага, зааварчлага, хөдөлмөр хамгааллын дүрм, гэх мэтлэнгүүдийн бүгдийн нийцгүүрээр нь зохион байгуулахын зэрэгцээр багшийн ширээнээс удирдлагаараа бүгдийг хяндаг, шалгадаг, тасалдаг ийм үйлчилгээнүүд байлаа. Би энэ сургуульд бол 34 жил ажилласан. 34 жил ажиллаад 25 анги бол нийтдээ 2.5 буюу 1 жилийн сургуультай анги 25 ангиг бол дааж сургаж бол төгсгсөн байгаа. Тэгээд энэ бүх ажлыг хийхэд, гүйцэтгэхэд надад бүх талаараа тусалж ирсэн хамт олон тэгээд мөн заах аргын нэгдлийн багш нар мөн ажилчид энэ бүгдд бол энэ сургуультай бол би хамтарч ажиллаж байсанд бол маш их баярлдаг. Тэгээд сургуулийнхаа 70 жилийн ойг тохиолд болон сургуулийнхаа хамт олонд эрүүл аз жаргал сайн сайхан бүгний өгсөн ерөөмөр байна. Энэ үед сургууль нэг ээлжиндээ 1200 орчим сурагч хичээллэх 40 гаруй анги танхимтай, багш, мастер ажилчин гээд 300 орчим ажиллагсадтай, 400 гаруй сурагчийн дотуур байна. Нэг ээлжинд 250 сурагч хооллох гуанз, 350 хүний суудалтай клуб,
20,000 номтой номын сан, 200 м квадрат талбайд орон нутаг судлах танхим болон спорт, соёл үйлчилгээ явуулах иживрэн хангамжтай. Мөн өөрийн гэсэн тодорхой тооны малтай, цуслантай, тухайн цагийн нам засгийн бодлогод зохицсон тохилог сургууль болсон байлаа. Тооцооны нэгтлэнгээр анх ажилд орсон. Тэгээд нийтдээ 20 жил ажилласан ийм хүн байна. Тэр үед манай сургууль 1400-аад оюутантай, 300-аад багш ажилчинтай, би одоо удирдлаганд ороод 10 нэрвтэй 5 тооцооны нэгтлэнтэй ингэж ийм нөсөр одоо том айл, том сургууль ингэж ажиллаж байсан. Зах зээлийн шуурганаар бид бүхэндээ одоо элсэлт сүйтөө тэгээ энэ болохоор одоо багш нарын ажиллах орчин нөхцөл нь өөрчлөгдөд оюутлын мэргэжлийн одоо шинээр элсэлт авах буюу 2 машин дээр толгуурлаад оюутлын мэргэжлийн ангийг нээж бид 2 маань тэр сүүлийн 9 жил бас Салангатаа 2 өөр мэргэжлэр ажиллаж эхэлсэн. Харин 90 он гарч төрөөс олгодог байсан төсөв мөнгөний хэмжээ багасч, суралцагчийн тоо эрс зөөрч, орон тооны цамхатгал гэдэг компанид ажил явагдсанаар сургуулийн үйл ажиллагаа доголдож эхэлсэн юм. Жилд 18 сая төгрөгийн төсвийн өртөгтөө тэгээ цалин мөнгөө тавьж чадахгүй багш нарынхаа цалинг одоо төсвөөс одоо мөнгө шилжүүлэхийг харж байгаа. Цалингаа тавихтаа бид нь одоо тухайн үед нь бас одоо Монгол банк, Хотш банк гэдэг одоо энэ олон банкудаар гүйлгэж шилжүүлдэг. Тэгээ мөнгө өөр хүний данс руу шилжүүлж одоо мөнгө авдаг нэг жоохон ороо босгоо үе байсан. Тэр үед нийгмийн зах зээл өөрчлөгдөөд одоо тухайн үед темсийн сургалт хэрэггүй юм аа. Одоо ер нь одоо ингээд өндөр дээд боловсрал хүмүүст хэрэгтэй юм а гэсэн нэг тийм одоо сэтгэхгүй үйлчлээд одоо тус сургуулийн дотор байр, шинээр баригчсан дотор байр, гал тогоо гэх мэтийн халаалтынхаа зардлыг дийлэхгүй, уур усны зардлаа дийлэхгүй одоо ингээд тийм нэлээд хүнд хэцүү байдлыг бид одоо хамтдаа мянганы чимэд багш тэгээ захирал инг сайхан, барамсаагш, нацгтор захирал ингээд олон сайхан захирлуудтайгаа 1-2 дугаар гар хэсгийг зурж энэ сургуулигаа өдөө зэрэгтэй болгоход нь ачаа өөрлөсөж явсандаа туйлын их баяртай байдаг. Гэсэн ч сургууль үүд хаалгаан тас барьчихсангүй. Сургуулийн удирдлагууд олон санаачлага дэвшүүлж удатал хөөцөлдсөний эцэст шинжлэх ухаан боловсролын яамны зөвшөөрснөөр 1994 оны 2 дугаар сард техникийн их сургуулийн харьяа техникийн лицей хэмээн нэрлэгдэж лицей анги 4, ердийн анги 6-г нээж сургалтаа үргэлжлүүлээ. Гэсэн чинь хугацаанд 10 гаруй мэргэжлэр сургалт явуулж мэргэжилтэй ажилтнаа бэлтгэж байлаа. 1994 оны 11-р сард сургуулийн захирлаар барамсаа томилогдлоо. Хөдөлмөрийн зах зээл байсан цагт мэргэжлийн сургууль байдаг. Хөдөлмөрийн зах зээл байхгүй бол мэргэжлийн сургууль байх боломжгүй болдог. Ягаад гэвэл 90 онд одоо бүх үйлдвэрүүд ховчлогдоод тараад явхад ажил хүчин бэлдэх ямар шаардлагагүй болсон учраас Монгол улсын хэмжээнд байсан 47 техник мэргэжлийн сургууль даас зөвхөн 7 сургууль үлдсэн байдаг. Тэр 7 сургуулийн нэг нь энэ тэлш эрчим хүч, геолог, уул уурхай энэ салбарын ажилтсан бэлтгэдэг энэ сургууль бол яхарахгүй одоо үлдэж хосорсон. Энэ үед одоо хүнд байсан да. Бүх одоо 47 тамхис 7хан үлдсэн байсны нэг нь байхтаа маш хүнд замыг туулж байсан. Ажиллах хүчний шаардлага байхгүй болохтой хамт мэргэжлийн сургуулиуд мөн адилхан байхгүй болсон юм. Энэ хүнд үеийг давуу туулахад энэ ажлыг удирдсан нэг эрхэн байсан. Энэ бол одоо Монгол Завхан аймгийн Сангийн сумын харьяад Нанслын барамсаа гэдэг хүн байсан. Энэ математикийн багш хүн байсан. Тэгээд тухайн үеийн одоо шийдвэрээр энэ сургуулийн захирлаар ирж энэ хүнд үеийг даван туулахад 22 жилийнхээ хөдөлмөрийг зориулсан. Хэдэн жилийн дараа мэргэжлийн боловсролын тухай шинэ хууль батлагдж 2003 онд сургуулийн нэрийг боловсрол, соёл, шинжлэх ухааны сайдын тушаалаар мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв болгон өөрчиллөө. Томоохон бүтээн байгуулалтын ажлууд эхэлж төвлөрсөн хөрөнгө оруулалтаар тус сургуулийн үндсэн объектуудыг засварлах Азийн хөгжлийн банк, Монголын мянганы сорилтын сан, оюу толгойн төслүүд болон нийгмийн түншлэгчдээс хөрөнгө оруулалт хийгдэж шаардлагатай бүх дадлагын газруудыг шинээр тооноглосон юм. 2002 онд анх энэ сургуульд санхүү аж ахуй албаны даргын ажлыг хийж эхэлсэн. Ингээд энэ сургуульд 14 жил ажилласан байд юм аа. За ажиллах хугацаанд манай санхүү аж ахуй албан нь үндсэндээ 2 нэгтлэн бодох 2 нэр хавтаагаар үйл ажиллагааг зохион байгуулж ажиллаж байсан. За тэгээ 2 оноос хойш бол ерөнхийдөө манай сургуулийн санхүү эдийн засгийн чадамж маш их сайжирсан. Олон сайхан төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ирлээ. За энэний нэг нь гэвэл оюу толгой төслийг хэрэгжүүлсэн, эрүүл мэндийг дэмжих төсөл, асхаа төсөл гэх мэтийн
олон улсын төслүүдийг хэрэгжүүлж сургуулийнхаа сургалтын материалыг базыг бэхжүүлэхийн төлөө санхүү албаны хамт олон итгэл нэгтэйгээр сэтгэл дүүрэн бидвхэн ажиллаж иржээ. Энэ хугацаанд хамт олонтойгоо маш сайхан ажиллаж байсан. Тэгээ яг санхүү аж ахуй албыг одоо нэгтгэж удирдан зохион байгуулж байсан манай захиргаа аж ахуй ажилчид бол үндсэндээ маш хөдөлмөрч эвсэг сайхан хамт олон байлаа. 2010-аас 2011 оны хичээлийн жилээс мэрэгжлийн сургалтын төлөвлөгөө, хичээлийн хөтөлбөрийг чадамжид суурилсан сургалтын стандартаар шинжилэн боловсруулж, кредит цагийн системд шилжиж, 2012 онд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа налайх дүүрэгдэх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв болж улам бүр өргөжлөө. Мэргэжлийн их уурхай миний сургууль 2020 онд 5 жилийн хугацаатай магадлан идэвхжлэгдлээ. 2021 онд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа налайх дүүрэгдэх политехник коллеж болон өргөжиж, хүнд машин механизмын ашиглалтын техникч, барилга байгууламжийн сэлгэн залгалтын оператор, зам барилгын материалын лаборант, геологийн техникч зэрэг мэргэжлэр дипломын боловсрал олгож эхэлсэн юм. 2024 оны 1-р сараас Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмдгийн санхүүжилтээр мэргэжлийн болон техникийн боловсролын тогтолцоонд өндөр хүчлийн техникч мэргэжлэр хосмог сургалтыг Монголд анх удаа туршин нэвтрүүлэхээр ажиллаж байна. Монгол улсын эрчим хүчний яам, холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засаг хөгжлийн хамтын ажиллагааны яамны санхүүжилтээр Монгол улсын эрчим хүчний доктортой байдлыг хангах төсөл 2 жилийн хугацаатайгаар 2024 оны 1 сараас эхлэн хэрэгжиж байгаа. Энэ төслийн хүрээнд налайх дүүрэгдэх политехник коллеж нь өндөр хүчлийн техникч мэргэжлийн хосмог сургалтын хөтөлбөрийг Монголд анх удаа туршин хэрэгжүүлэхээ болсон. Тэгээд 2024-өөс 25 оны хичээлийн жилд уг 3 жилийн хөтөлбөрөөр нийт 30 оюутан элсэн суралцахаар болж байна. Өнөөдөр бид орчин үеийн шинэлэг технологиг нэвтрүүлсэн ижвэрэн дадлагын газрууд, онлайн танхимууд, 80 хүүхдийн дотуур байр, 18,000 гаруй номын фонд, видео танхимтай номын сан, урлагийн зал, спорт зал, тохилог цайны газар, 70 жилийн түүхийг хадгалсан музей, багш хөгжлийн төв, чирэгжүүлэлтийн танхим, ахмадын зөвлөн туслах үйлчилгээ, ахмад насны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилготой ахмадын танхим бүхий нэг ээлжиндээ 1000 гаруй суралцагч суралцах хүчин чадалтай хичээлийн 5 байр, захиргаа аж ахуй, сургалтын гэсэн 2 албатай, ерөнхий эрдмийн болон мэргэжлийн гэсэн 2 танхимтай, нийт 80 гаруй багш ажилчдын бүрэлдэхүүнтэйгээр хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээнд нийцсэн 20 шахан мэргэжлэр 1-3 жилийн хугацаатай сургалтыг тасралтгүй явуулж байна.
1985 оны 5 сарын 1-нд анх энэ сургуулийн алтан бусгыг алхаж орж ирснээс хойш эдүгээ 28 жил ажиллаад өндөр насны тэгтгүүртэй гарсан. Энэ хугацаанд сургалтын туслах ажилтнаас сургалт хүмүүжил эрхэсэн орлого сахирал хүртэх ажлыг 11 жил хийж бусад хугацаанд нь багшилсан байгаа. Ингээд нийтдээ би 12 анги геологи мэргэжлэр төгсгсөн. Тэгээд 12 мэргэжлэр төгсөх үедээ хамт давхар сургалтын албаны ажлыг орхигдуулгүй хийж ирсэн юм аа. Ингэх хугацаанд энэ манай сургууль 70 жилийнхаа түүхэн хугацаанд хэд хэдэн үе шатыг дайран өнгөрсөн байт юм аа. Энэ хугацаанд нөхө бүх үйл ажиллагааг энэ музейтэй холбож, музейг бас догшуулах, энийг ахмад үеийн халаа олгож, энэ чигээр нь хадгалах ажлуудыг хариуцаж ирсэн. Энд одоо үе үеийн төгсөгчдийн маань сэтгэл шингэсэн геологт хөдөө хөхрж гадаа гандаж явж олж ирсэн чулуун үзмрүүдээс ихсүүлээд төгсөгчдийн бүх бүтээлүүд энэ музейд хадгалагдаж байт юм аа. Энэ олон жилийн хугацаанд музейг анхдагчдыг бас бид алдаршуулах, санан дуусгах ажлуудыг бас давхар хийж ирсэн. Музейг анх байгуулахад зүтгэл гаргаж ирсэн биологийн өнгө чулууны багш, Аравдан багш, мөн Даштиндвийн Адиа эдгээр багш нар минь энэ музейг музей шиг музей байлгах, наалайхтаа бас наалайхын олон түмнийг үзэх юмтай байлгах гэж үрд одоо бас мэрийж энд хичээл зүтгэлэн зориулж ирсэнд би бас бахархан дурсаж байна. Сүүлийн жилүүдэд сургуулийн сургалтын чанарыг сайжруулахад онцгой анхаарч, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Азийн хөгжлийн банк, Койка олон улсын байгууллага, Трансвест компани, Good Neighbors төрийн бас байгууллага, хатан туул хөгжил компани болон Турк улсын Тика олон улсын байгууллага зэрэг хүншлэгч байгууллагуудын хөрөнгө оруулалт, төсөл хөтөлбөрөөр сургалтын танхим, дадлагын газар, сургуулийн цайны газар, дотуур байрны техник хэрэгслээр бүрэн хангагдлаа. За, Налах Политехник коллежийн хамт олон түүх 70 жилийн ойгоо ухтаж одоо бүтээч олон ажлуудыг хийсэн. Энэ дээр болохоор зэрэг багш хөшлийн төвөө шинээр тогтчулсан. За, цайны газрынхаа тогтчлтыг хийсэн, тоног төхөөрөмжийн шинжилсэн, за мөн спорт залаа бүрэн шалын сольж шинжилсэн. За гадна шугам, явган зам, за гэрэлтүүлэг гээд олон ажлуудыг шинээр хийсэн байна. За мөн Койка олон улсын байгууллага, Good Neighbors, Тика гээд олон улсын байгууллагатай хамтарч сургалтын орчин нөхцөлөөр сайжруулах ажлуудыг бол хийсэн. За одоо мөн анги кабинет сургалтын байруудынхаа тогтчлтын ажлыг үргэлжлүүлэн хийж байна. Түүнчлэн Налах дүүрэг дэх Политехник коллежийн багш суралцагчид улс бүсийн олимпиадууд болон олон улсын уралдаан тэмцээнүүдэд тогтмол амжилт гаргаж байгаа билээ. 2018 онд Дэлхийн тогооч нарын холбооноос бүгд найрамд хятадаар улсад зохион байгуулагдсан залуу тогооч нарын олон улсын ур чадварын уралдаанд тогоочийн мэргэжлийн багш Мегмар Сүрэн, Наран гарав нарын бэлтгэсэн суралцагч Мөнх Зул ганцаарчилсан төрөлд тусгай байр эзэлсэн бол Монгол улсын зөвлөх инженери зөвлөх багш уран цэцэг нь 2019, 2022, 2024 оны Дэлхийн ур чадварын уралдаанд Монгол улсаа төлөөлөн эксперт шүүгчээр ажиллаж
Түүний бэлтгэсэн суралцагчид нь барилгын цахилгаанчин мэрэгжлэр үндэсний ялагчаар тасралтгүй 4 удаа шалгарч 2017-оос 2024 онд олон улсын World Skills 44, 45, 46, 47 дахь удаагийн дэлхийн ур чадварын тэмцээнд суралцагчид төгөлдөр, эренчин очир, шинэхүү, хэшигт нар Монгол улсаа төлөөлөн амжилттай оролцсон байна. Түүнчлэн CNC токрын мэрэгжлэр Монгол улсын зөвлөх багш туулын бэлтгэсэн суралцагчид цогцсайхан World Skills 45 дахь удаагийн тэмцээнд мөн амжилттай оролцсон байна. Нэгээс 85 онд одоо Украин улсын Киев хотын одоо үйлдвэр сургуулийн дунд сургуулийг токрын боловсруулалт мастер багшийн мэргэжлээ төгсөөд 1985-аас өнөөдрийг хүртэл тус сургуульд одоо 40 дахь жилдээ токр фрезерийн мэргэжлийн багшаар ажиллаж байна. Төгсгсөн хүүхдүүдээ ингээд бүгдээ надад ажлын байран дээр одоо бүх одоо салбарт одоо сайн ажиллаж яваа маш олон хүүхдүүд байдаг. Би шавнараар аявих бахархдаг. За сүүлийн үед болохоор токр фрезер маань одоо дэлхийн ур чадвар, Монгол ур чадвар гэдэг тэмцээнд би бол хүүхдүүдээ одоо уралдуулж эхэлсэн. Тэгээ хамгийн анхны уралдаанд болохоор Казанд одоо олон улсын тэмцээнд дэлхийн ур чадварын тэмцээн Оросын холбооны улсын Казан хотод болсон 45 дахь удаагийн тэмцээнд шавь зогцоохон маань амжилттай оролцож одоо дэлхийн дэд хишиг дээд оноо болох 700 онооноос 680 оноо авч амжилт байгуулж ясаа. За дараагийн одоо тэмцээнд болохоор одоо миний хажуу сууж байгаа шавь маань Эрдэнэлэг гэдэг Батбаатарын Эрдэнэлэг. За тус сургууль 2019-с 2022 онд энэ сургуулийг төгсөн. Дараа нь сургуулийнхаа политехник коллежийнхаа техникчин анги төгсөөд энэ 2023-аас 2024 оны хичээлийн жилд мэргэжлийн багш хийж байгаа. За оюутан маань шавь маань болохоор зэрэг 20 оноос хойш 23 оны хүртэл одоо 2 удаагийн Монгол ур чадвар 21, 23-т бол их өндөр амжилт гаргасан. Тэгээ 2 удаагийн Монгол ур чадвараас өндөр амжилт гаргаж бас мэргэжлэрээ нэлээд тэргүүлж явж байгаа учраас одоо өөрөө ч гэсэн энэ салбарт энэ мэргэжлэр багшлах сонирхолтой хөгцөлтэй учраас одоо багшаагаа дагаад багшуулж байгаа ийм залуу боловсон хүчин байгаамаа. Тус сургуулиуд 70 жилийн түүхэнд 20 гаруй мэргэжлэр 22,000 гаруй мэргэжилтийн ажилтныг бэлтгэснээс хөдөлмөр бүтээл амжилтаараа улс орон ард түмэндээ үнэлэгдсэн алдартнууд олноор төрөн гарсан байдгийг. Бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар цолыг Даваажав, Төвшин, Запил, Орногвай, Батлай, Отхон цагаан, Чанки, Пүрвэ, Дамби Балжир, Өрмийн мастер Сүрэнхүү, Буянбаатар нар хүртсэн бол бүгд найрамдах Монгол ард улсын гавьяат уурхайчин цолоор Адрес, Жавлай, Пүрвэ нар тус шагнагдсан байдаг. Мөн энэ сургуулиас экспортын гарагаан ихэлсэн Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн, үндэсний бүхний тайлбарлагч, улсын начин спортын мастер Ганбаатар, цэргийн арсан спортын мастер Энх сайхан, улсын начин Ганхүү, Монгол улсын дод манлай уяач гавьяат малчин Сундуйжав, мэргэжлийн сумо бүхийн Монгол улсын гавьяат тамирчин Цэвгним болон улсын драмын Эрдэмэн театрын дарга Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн Цэрэн Самбу, үе үеийн төгсөгч суралцагч нар маань бидний багтал бахархал болж байдаг юм. Налах дүүрэг дэх политехник коллежийн цаашид гадаад болон дотоодын хамтын ажиллагаагаан улам дэлгэрүүлэн нийгмийн түншлэлд суурилсан хосмог сургалтыг нэвтрүүлж мэдлэг, инновацийг түгээн дэлгэрүүлэгч үндэсний жишг сургууль болон өргөжин тэлж улсдаа болон олон улсад хүлээн зөвшөөрөгдөх чадварлаг мэргэжилтэй боловсон хүчнийг бэлтгэхээр зорин ажиллаж байна. Бид дэлхийд үнэлэгдэх Монгол ур чадварыг бүтээн.